이 친구 하루하루 보내고 있어. Бид ямар нэг хоолыг итгэхээс өмнө эхлээд хардаг тийм үү? Гэхдээ та огт гэрэлгүй орчинд хоол идэж байсан уу? Ямар санагдах бол? Өнөөдөр бид харанхуй ресторантай танилцъя. За одоо ингээд гар утас цүнхэн урдаар хураалгаж хадгалуулах юм байна. Ер нь бол гэрэлтдэг зөвлөлд төлтэй бас.大姐，嗯，请啊。看看这个正享受，喝呀。对。哎，菜已经上了吗？上啊。这时候上菜了吗？菜在哪儿？菜在哪儿？哎，哎，这里有一个，那个鱼丸。哇，好香啊！啊，弹得很不错。面包，面包。 харанхуй дотор суугаад юм итгэхээр ер нь баг гаднах ертөнц мартахт юм байна. Надаа бас нэг өөр нэг гоё тийм өдрөм зорж ирж байна л да. Тэгээд яг нэг их гоё тийм тайван амгалан тэгээд юу ч бодохгүй нам жим бас гоё хөгжим сонсдож байна. Хаа, замаан сэмэл яг үе мэнтэн дээр өөр ихэн цанжи ха. 虽然我看不到这个世界，但是可以通过我的努力让世界看到我。这几个字就代表娜娜的世界。Энтхийн зөөгчдийн ихэнх нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс юм байна. А энэ рестораны эзэн бас төр хугацаанд хараагаа алдаж байсан тул хараагаа хамгаалахын чухлыг ойлгох мөн харааны бэрхшээлтэй хүмүүсийг ажлын байраар хангах зорилгоор энэ ресторанаа нээж ажилуулсан түүхтэй юм байна. Сонин хача ресторан хаагур байна. Навчатай хамт байгаарай.